Самсгын үзэгчтэй ярилцъя нэвтрүүлэг ээлж дугаараа үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн Болдыг урьж орцуулж байгаа. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За сайн байцгаана. Сүүлийн үед асуудал яг 3 4 за 5 6 ч гэж хэлж болохоор таны хувьд бол бас нэлээд их энэс жил олон сэдвүүдээр л байгаа байх л та. Гэхдээ яг манай нэвтрүүлэг бол яг нэг үндсэн 4 5 юм л танаас асуул гэж бодоод байна л да. Хамгийн эхлээд улсын хурлын гишүүн Бацаанданд хоёр нам байгуулсан. Шудраг иргэдийн нэгдсэн эвсэл нам буюу товчлуул шинэ нам гэж. За энэ намын хурал бас боллоо. Ер нь цаашдын зорилго чухам юунд байна вэ гэж. Тэг яг нам байгуулсан шалтгааныг байнга маш ойлгомжтой тайлбарлаж байгаа. Бид бол яг намаасаа хөөгчөөд одоо улс төрийнхаа амьдралыг зогсоо гэсэн юм чиглэл авсан гэсэн үг шүү дээ. Яг хөө хоёр сонголт байгаа. Нэг бол заах нэг бие даагч байгаад явах. Нэг бол ингээд улс төрөөс гарах. Яг энэ өнгөрсөн хагас жил гаруй хугацаанд бол үнэхээр нийгмийн томоохон өөрчлөлт хөдөлгөөнд одоо манлайлал оролцсны хувьд бол мэдээж бид тэр хамтран тэмцсэн олон байгууллага, тэр олон иргэд, тэр олон одоо бидэнтэй хамтран ажилладаг улс төрийн намууд, хөдөлгөөнүүд ер нь хамтран ажилладаг бүх хүмүүстэйгээ зөвлөдгөл асуудал тулгурж байгаа л да. Тэгээд энэ дээр бол нэг зүйлийг бол бид шийдсэн. Юу гэхээр бид бол дахиад нэг Монгол улсад нэг намын тоог үүсгэх гэсэн шиг нэг 32 3 дахь нам байгуулах гэж тийм ээ. Ямар ч нэг улс төрд нэг зөвөгдөж нэг амь хорогдох гэсэн тийм байж болохгүй. А хэрвээ үнэхээр энэ өнгөрсөн одоо хагас жил гаруй хугацаанд Монгол улс даяар Сүхбаатарын талбайгаа хоёр ч удаа дүүргээд шахуу тийм ээ. Тэр олон иргэдийг хөдөлгөөд нийгмээс сэргээгээд энэ явсан энэ тэмцэл үнэхээр өөрөө одоо ингээ бие даасан улс төрийн цаашдаа одоо тодорхой зорилгодоо хүрэх ёстой юм хөдөлгөөн бол үүндээ үйлчлэг улс төрийн хүчин бол зохион байгуулалт бэлэн байна. Ингийн тулд одоо үнэхээр л одоо талбай дээр 30 мянган хүн зуулсан юм бол доор хаяж 30 мянган дэмжигч одоо энэ улс төрийн шинэ байгууллагад нэгднэ. Наад зорилгыг чинь дэмжинэ гэх юм бол бид улс төрийн нам байгуулах, хурал зохион байгуулах ийм одоо өөрөг амлалт авсан. Одоо тэгээ энэ өнгөрсөн хугацаанд 4 сар гаруй хугацаанд одоо 3 сарын 18-нд анх зарлаад одоо бүх аймгаар бүх дүүргээр явж уулзтууд хийгээд үнэхээр ард иргэд бол үнэхээр маш одоо халуун сэтгэлээр дэмжиж бидний хүрээ хэлж одоо энэ улс төрийн шинэ хөдөлгөөнийг дэмжихээ бол илэрхийлсэн. Одоогийн байдлаар ихэд бол яг бүх хэлбэрээр ингээд бүртгэхэд 68 мянга одоо бараг 70 мянга хүрч байна. Тэгэхээр энэ бол өөрөө бол үнэхээр нийгмийн үзэгдэл мөн байна. Тэм учраас одоо энэ хүмүүсээс төлөөлүүлээд 900 гаруй төлөөлөгч ирээд намын хурлаа хийгээд ингээд ямарсан энэ одоо аль биесны улс төрийн шинэ нам төрлөө. Гэхдээ энэ одоо яагаад шинэ гэж байгаа юм үнэхээр одоо бид энэ хуучны намуудыг нэмээргүй байгаа байхгүй. Одоо нам гэдэг одоо өнөөдөр тийм нэг л хуулиараа төрд улс төрд нөлөө үзүүлэхийн тулд улс төрийн нам болох хэрэгтэй тийм ээ. Гэхдээ тэр нам маань өөрөө хуучин шиг ингээд эсвэл одоо ард иргэдээ хатуу гишүүнчтэй хоёр хуваагаад ээлжилж одоо сонгоод худлаа үнзүүл амлаад ингээ тэгээ бах байдгаараа нөхцөл байдал байдаг юм байх уу? Эсвэл одоо нэг тодорхой нэг компани захирал одоо хувийнхаа нэг тийм намтай байх тийм үү? Эсвэл одоо нэг төрийн бус байгууллагын удирдагч өөрийн гэсэн одоо хүрээллийн нэг жижиг намтай байх тийм ээ. Иймэрхүү байх уу гэдэг энэ одоо хуучин намын тогтолцоог бид шинжлэх. Одоо энэ төр уус гэдэг чинь эргээд ард түмэндээ очих цаг болчиход байгаа байхгүй. Үүнийг энэ шинэ нам хангаж өхийн төлөө амжилт. Хийх ажил бол маш тодорхой. Одоо бид нар яг энэ Сүхбаатарын талбай дээр цуглаад ард түмэн биднээс юу шаардсан? Баялгаа авъя л гэсэн. Яагаад талбай дүүрсэн тийм 12 сарын 18-нд баялгаа авъя гэсэн байхгүй. Тэгээ бүр 100% гар өргөөд Эрдэнэтэй авъя, Монголоос Вьетнамтай авъя, Асхтай авъя гэл тийм ээ. Энэ тодорхой шийдвэрүүдээ гаргаад. Тэгэхээр энэ баялагын хувьсгал энэ одоо хийж байгаа энэ цаг үеийн гол одоо зорилго. За хоёрд нь бол газраа авъя гэж байгаа. Өнөөдөр бол Монголын ард түмэн үндсэн хуулиар ганцхан Монгол улсын иргэн газар өмсгөлт. Гэтэл өнөөдөр яг Монгол улсын иргэн тэр эрхээ эдэлж чадахгүй. Монгол улсын иргэнээс бусад тийм аж ахуй нэг гадаад дотоодын хэн боловч өнөөдөр Монгол улсыг бүхэлд нь бол газар доорхын лиценз нэрээр хот суурин газрын зөвшөөрөл нэрээр ингэж өмчлөөд авсан байгаа. Энийг өнөөдөр зогсооё. Тэр байтугай бидний энэ Сүхбаатарын талбай дээр суултж хахад Солонгосын компани захирал ирээд энэ Сүхбаатарын талбай чинь миний өмчгээд бичиг үзүүлэлт хөөж байгаа юм шүү дээ. Ингээ үзэхэд бол үнэхээр
Одоо тэгээс үлдээ одоо бүгд илэрж штэ их тэнгэр найрамдал одоо энэ хажуутлын бүх талбай цэцэрлэг бүгд өмчлөгдсөн байна штэ. Бүгд нууц. Тэгээ өөрснөө хулгайгаа бол нууц гэсэн тэмцэргэлээр хаачдаг. Тэгээ нэг өдөр барилга босдог. Нэг өдөр л энэ арт түмэн амьдрах, амьсгалах орчингүй болдог. Ийм л нөхцөл байдал байдаг. Тэгэхээр бол газрын хувьсгалыг үнэхээр үүнээс хойш түүнээс цааш зөвхөн Монгол улсын иргэн газар өмчнө. Тэр иргэн өөрөө тэр газар дээр хуулийн хүрээнд газраараа дамжуулж хөрөнгө оруулагч болох. Энэ шудраг тогтолцоог иргэд тэр дараалал тэн дээр бол бидэнд бол хуулийн томхон концепц байна. Гуравт нь бол 1 сарын 10-ны цуглаан дээр бид маш тодорхой одоо шийдвэрүүд гаргасан шүү дээ. За ерөөсөө шудраг бусын энэ хонгол байгаа юм байна. Бүх юм ил боллоо. Одоо энийг нураая. Энийг нураа ихлэх бол дээрээс нь эхэлнэ. За тэгээд дээрч үхээ удирдлага, прокурорын, ардтагтаа тэмцэх газрын ингээл тийм ээ. Энэ бүх хуулийн байгууллагууд өнөөдөр удирдлагаас ахуулаад маш аимшигтай тогтолцоор шилжчихсэн байна. Энийг одоо ард түмэн нийтээрээ гар өргөөл тэгээд энийг бол бүгдийг өөрчилнө. Ингээд энэний цаана бол Монгол улсад хууль эрх зүйн одоо шудраг ёсны тогтолцоог бий болгох энэ одоо ажил бол эд дундаа явж шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ одоо тавьж байгаа бидний одоо улс төрийн шинэ нам хөдөлгөөн гэхэлэр ерөөсөө маш ойлгомжтой. Яг ард түмэн юу хийж чинь тэрийг л хийн тэрнийг бид хийхгүй ард түмэн өөрөө хийнэ. Дэмжин, оролцсон яг өөрснийхөө дундаас тийм ээ үүрэг амлалтаасаа буцахгүй үнэхээр одоо амьдралаараа тийм ээ шудраг хүн гэдгийг нотлсон тийм хүмүүсээ гаргаж ирнэ. Энэ тал дээр өнөөдөр шинэ нам цоошин улс төрийн үзэгдэл болохын төлөө бид ажиллаж байна. Талбар дээр 19-18 1 сарын 10-нд болсон жагсаа зөвлөөнүүдийг 5 гишүүн гэж ярьдаг л да. Одоо энэ 5 гишүүн гэдэг тодтол үүсэж байгаа. Нөгөө 3 гишүүн бол Монгол Ардын намын 3 гишүүн байгаа. За энэ 3 гишүүн ер нь улс төрийн ямар зорилготой байна? Танад нам илсэх нэгдэх тийм асуудлууд ер нь яригдж үзсэн болов уу? Яг уу. Улс төрийн хувьд бол өнөөдөр намгүй болцсон бацаандан гишүүнтэй тийм ээ. Тийм учраас бид өнөөдөр энэ одоо гудамжинд бидэнтэй хамт тэмцсэн ард түмэнтэйгээ тэр улс төрийн нам хөдөлгөөнөө байгуулж байна. Манай нөгөө 3 гишүүний хувьд бол өөрсдийн нам байгаа. Тэр намд чинь одоо бас л тэр манангийн том тэмцэл явж байгаа тийм ээ. Гэхдээ тэр том түүхтэй намыг манд зүгээр хаяад өгөх юм бол тэгээд энэ Монголын улс төрийн шин дахиад одоо бид ардсан нам бол үнэхээр аль талдаа үлдсэн ойлгомжтой байгаа тийм ээ. Тэгээд ардын намыг бас ингээд нэг талд нь үлдээх юм бол энэ улс чинь дахиж ер нь энэ аимшигтай нөхцлөөс ус эзээ сэрэхгүй нөхцөл байдал байна шүү дээ. Тэгэхээр тэр гурван маань бол тэр нам дотроо засаг дотроо тэмцэж байгаа. Одоо ард түмэндээ өгсөн амлалтаа биелүүлэхийн төлөө ард түмний тавигдж байгаа энэ цаг үеийн шаардлагуудыг ажил хэрэг болгохын төлөө нойр хоолгүй тэмцэж байгаа. Өөрөстэй ам бие хайргүй тэмцэж байгаа. Гэхдээ бид нар бол хамт байгаа. Одоо баялагтай эзэн Монгол бүлгээрээ бол их хурал дээр бол үйл ажиллагаа уялдуулаад явж байгаа. Өөр өөрсдийн одоо бид хоёр одоо шинэ намдаа тэр гурван маань одоо өөрсдийнхээ намдаа одоо энэ зорилтоо ялалтын төлөө бол тэгэл үргэлжлүүлнэ. Би дагш гишүүн жавхлан танад бас хамтарч уулзалтанд оролцоо явж байсан. Танаа намд илссэн болов яасан? Яг жавхлангийн хувьд бол ямар ч байсан их хурал дээр бол одоо яг улс төрийн харьяал талаас бол бацаандан гишүүн бид хоёр л байж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд энд гуруулаа болёо гэдэг өсөлтөө илэрхийлээд их хурал дээр бол хамтын ажиллагаа бол ихэлсэн. Одоо бид нэг ёсны тийм зөвлөл маягийн ажиллуулад 7 хоног болгон хуралдаад зорилгоудаа тийм ээ одоо бие биенийхээ ойлголтуудаа нэгтгэхэд явж байгаа. Улс төрийн намын хувьд бол одоогор бол угаасаа нам бус хүн. Тэгээд яг намд эсэх шийдвэр тэгээд яг цаашдаа яг улс төрийн үзэл бодол энэ бүхэн дээр бол одоо яг ойлголцох, ярилцах үйл явцтай л байна. Бацаандан гишүүнтэй хоёрын хувьд энэ шудраг бусын хонглыг нураах, мананг сарниах энэ асуудалд тэмцлий чинь бас нэг илэрхийл юу вэ гэхэлэр зэрэг нөгөө хүний хэлсээр шийтгэсэн асуудлууд гэж яригдэж байна л да. Тэгээд энэ нөгөө зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэгт холбогдуулаад 3 хүнийг хорьсон. За түүнийх нь 2 нь ерөөхдөө бас хилмигдчихсэн байна гэд бид нар зургатаар бичлэгийг үзлээ. Эхлээд сэтгүүлчд улсын хурлын гишүүд үзлээ, сэтгүүлчд үзлээ, за дараа нь нийтээрээ үзлээ. Тэгээд эндээс юу харагдаж байна гэхээр өнөөдөр ийм тогтолцоо нэгэнд байна. Тэгээ яагаад зогсохгүй байна? Нөгөө талаараа одоо энэ хүмүүс үнэхээр тэгж хилмигдсэн хэлсээр шийтгэгдсэн бол шүүх яагаад шийдвэр гаргахгүй байгаа юм бэ? Яагаад гацаанд орсон? Тэр нь бол бид анхнаасаа хэлсэн шүү дээ. Энэ бол амирсан аимшигтай тэмцлээ тий. Нөгөө талд бол үнэхээр атгаалжийн хар мангас байгаа. Энэ мангас бол одоо байр сууриа тавьж өгөх яагаачгүй. Одоо зөвхөн ингээд бүх одоо салаа мөчөр тийм ээ
одоо тэр бүх одоо эвэр дураа нь бол маш хурц байна, ажиллаж байна. Бүх юмыг хацааж чадж байна, зогсоож чадж байна, сарниулж чадж байна. Эдгээр бол маш их мөнгөтэй байна тийм ээ. Бүхий л талын одоо хэвлэл мэдээлэл одоо ямар л арга хэрэгсэл байна. Үнэхээр энэ бол одоо бүхэл бүтэн том систем ажиллаж байгаа. Энэний эсрэг бол яг дээр нь бол ганц нэг удирдлагуудыг эхний ээлжинд бол өөрчилсөн. За 2 хууль гаргасан. Нэг нь энэ болохгүй байгаа энэ хуулийн байгууллагын удирдлагуудыг өөрчлөх, аюулгүй зөвлөлд санал гаргах эрхийг тийм ээ болох энэ хууль гаргасан. Одоо энийг цэцэл өгчөөр хүчингү болгох гэж байна. Хоёр дахь нь болохоор одоо энэ Эрдэнэт гэдэг стратегийн ордуудыг ард түмний мэдэлд авч байгаа тийм ээ. Тэгээд их хурл засгийн газрын шийдвэрийг шүүх эцэслэн буцаагаад байгаа шүү дээ. Тэгээд энэ бол шүүхийн шийдэх асуудал биш л дээ. Ард түмний үндэсний эрх ашигын асуудал бол 3 шүүгч суужгаад авилгалаа шийддэг асуудал яавч биш байхгүй. Бүхэл бүтэн ард түмнээс сонгогдсон их хурл засгийн газар шийдчихэд байхад тэрийг хүчингү болгодог. Тэгтэл бол энэ хуулийн төслийг одоо бас хориг нэрээр бол одоо дээр буцаах. Өөрөлдвөл дахиад энэ бүх байрандаа буцаж очих. Одоо ингээд сэхээ автсан. Тэгэл энэ байгаа хүмүүсээ бүгдийг одоо барьцаалал айлгаал. Одоо бол энэ бие хүмүүс бол бүгдээрээ барьцаатай айцтай байх гэж харж байна. Прокурорч тэр шүүгч нар бол угаасаа огт өөрчлөлтөг байгаа тийм ээ. Дотроосоо зүгээр тийм одоо байрны сэлгээл хийгдсэн сууж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол одоо яг манан бол одоо яг буцаж одоо багалзуурыг буцахад бэлэн одоо бүх юмыг буцаахыг бэлэн хоногоо тоолон хүлээж байна тийм ээ. Энэ бүх юм үнэхээр аимшигтай. Энэ манан гэдэг бол ямар аимшигтай байсан бэ гэдэг хоёр юм дээр хэлэлдэн шүү дээ. Эдгээр бол ер нь бол хонгол бол дуртай хүний тэр хэлмэдүүлдэг. Тэгээд алтан үеийг ерөнхий сайд тэгээд тэр ганц söөхөд тэр нилээд өөрсөндөө холбоотой баримт ярьж байгаа. Гэтэ эдгээр бол тэр хонглын тэр аимшигар нь бүр аимшигар нь бол яваагүй шүү дээ. Ерөнхийдөө л хонглоор орсон. Ахил хамгийн яг бүр аимшиг нь юу болж юм гэхлээр саяны тэр хоёр залуу нийтдээ 600 хоног түүнээс 400 хоногийн тэр аимшигтай одоо бодвалд тарчлаач юм тийм ээ. Монголын түүхэнд энэ бол мэдгүй л сүүлийн 50 60 жил социализмын үеч ийм түүх бол ховор бах. Гэтэ энэ бол бид өөрөөр хэлбэл зөвхөн дээрээ ямар ч хяналтгүй одоо бараг л өөрснийгөө бол бурхан гэж бодож шít. Хүний амнасаар бол яад тоглож болно. Ямар ч хүнд ямар ч хэргийг тулгаж болно. Түүнийгээ шийдвүлээд ингээ хаагаад амнасыг хороогоод ингээ бүх юм устгадаг. Өөрөөр тийм зэвсгээ болсонгүй болгож авч байгаа байхгүй. Өөрөөр энэний дараа бол Монгол улсад хэний ч амнаас хэний ч амьдрал баталгаагүй болгодог тэр жишгээ гаргаж авч шít. Аимшигтай жишгээ гаргаж авсан. Тэр нь бол энэ зөргийн иргэдэд Чингис одон дарж аваад гаргасан. А нөгөө талд нь эдгээр яаж юм гэхэл одоо бүр Монголда багтахаа байгаад олон улсын төвшөнд зүгээр нэг мөнгөчин зүгээр хуваараа 50 мянга наймаалцдаг зөөдөг тийм ээ. Тэгээд одоо хэрэгтүүд толгодог гэсэн. Одоо бүр хар тамхины сүлжээ рүү орж байна тийм ээ. Өөрөлдвөл бүр олон улсын одоо том ер нь тэгдэлтэй ийм аимшигтай манангийн мап өчн ерөөсө гимтэргийн мап байдаг байхгүй. Эдгээрээс бол дандаа тийм л байна. Нэг бол ингэж хүн тамалсан, хүн алсан тийм ээ. Одоо дээрэмтсэн, бизнесийн булааж авсан тийм ээ. Одоо албан ёсны одоо эрхтэйгээр төр эдийн засгийг одоо булаанд эзлэх ийм бодлого явуулдаг. Нөгөө талд нь олон улсын хэмжээнд хамгийн аимшигтай одоо хар тамхины гэдэг шиг тийм ээ. Одоо тэгэл одоо тэр бие үнэлэх одоо юу ч байдаг. Байж болохгүй дэвсгийн ер нь тэр бүх наймаар ордог. Яг бүрэн шинжин бүрэн төрөвч байгаа биз. Тэгэхээр бол манай энэ мап бол өнөөдөр бол яг одоо дэлхийн төвшөнд гарч байгаа нь өнөөдөр илэрч байна л гэж би харж байгаа. Хорхийн нөхцөл байдал ер нь та нар бас дэлгэрэнгүй хэлсэн л дээ. Ер нь ямар шүү нөхцөл байдалд байна. Тэр хүмүүсийн эрүүл мэндийн байдал ямар байна гэдэг. Тэгээ хорхийн өрөөнүүд яг бидний тэр үдсэн бичлэг шиг байдаг юм уу? Эсвэл тэр хоёр хүний тусдан тэгж хориод байгаа юм? Харин эдгээр ер нь бол юм шүү дээ. Сүүлийн үеч нэгэд бас олон жил. Би ч одоо 90 онд анх Монголд Amnesty International гэж олон улсын энэ хорих байгууллагад хүний эрхийг хангах энэ байгууллага Монголд анх байгуулад. Энэ миний 30 жилийн бас нэг л ёсны тэмцэл шүү дээ тийм ээ. Үнэхээр энд бол би олон асуудлууд дээр бол тэмцэж байсан тийм. Гэхдээ би дандаа хамгийн одоо тайван замаар захиа бичих, ойлгуулах, ухуулах тийм замаар тэмцдэг. Тэгвэл одоо энэ бүгд чинь бол ерөнхийдөө бол бүх чинь бол тийм ээ. Одоо тэр шүүгч амиа алдахад нэг баахан бичлэг юмнууд гараад байгаа ч тийм ээ. Тэр бол ерөнхийдөө нэг хяналттай, хүнийх нь танигдахгүй. Гэтэл ерөнхийдөө хяналттай. Ямар нэг юм эрүү шүүлт болох нөхцөлийг хаасан байхгүй. Ахил эднэр бол энэ хэрэг дээр
жишг бий болгож дуртай хэрэгээ цаашаа ингэж хийх эрхээ олж авахын тулд бүр тусдаа подвал тохижуулаад 10 20 жил ашиглаагүй ашиглахаа хориглосон. Тэрнийг бүр хамгийн орчин үеийн тийм ээ техникээр одоо баг кино авах гэж байгаа юм шиг тийм одоо бичлэгийн төхөөрөмжүүд нууц харагддггүй тийм ээ ийм юм тавиад тэрэндээ зориулаад бүр бэлтгэгдсэн гэмт хэрэгтнүүд тийм ээ хүн алсан гэмт хэрэгтнүүд одоо хуулийн байгууллагын ажилтнууд тагнуулын байгууллагын ажилтнууд ингээ нийлж жагаад тэгээд дээрээ ингээ прокурор шүүх бүгд хамтарч жагаад ингээ бүхэл бүтэн хүн эрүүдэн тамалдаг сүлжээ бий болгоод тэрнийхээ анхны одоо жишг дадлагыг гэх юм уу да энэ хоёр залуу дээр хийсэн байгаа байхгүй. Тэгээд энэ амжилттай болсон. 3 шатны шүүхээр тамсан. Тэгээд хэрвээ ерөнхийлөгчийн сонгуул үр дүн ингэж гараагүй бол эн чинь дуртай хүн дээр үйлчлдэг юм бий болж байгаа байхгүй. Ямар ч хүнийг тэгэл тэр доор хэдэн жил сараар яхад бол ямар ч хүн хэрэгээ хүлээн. Ямар ч хамаагүй хэрэгээ хүлээн. Тэгэл ийм өгөөл. Тэгэл одоо янз бүр хор өгөөл тийм ээ. Мансуур бол бодсгоо. Ингээд хахад бол энэ бол мафийн дарга. Мафиуд ингэж хүнээр ягаад дараа нь тэр бичлэгээ үзвэл энэ хараа энэ сууж нэг хаан сууж байгаа мэдгүй ч нэг сууж байгаа та би одоо энэ хэрэгээ хийсэн ингээ хүлээж ин гэх тийм ээ. Аргаа харин тэр үнэхээр одоо Монгол залуучууд бол аимшигтай юмыг давж чаддаг юм байна. Ястаа нөгөө нэг 9-9 давдаг байсан Монгол хүмүүс хувьсгалын өмнө тийм байсан гэдэг шиг тийм ээ. Манжийн дарлын үед үнэхээр энэ манангийн дарлын үед 9-9-г нь бол энэ хоёр залууд авсан байна. Содон даржаа нь бол яг хуу бүр аргагүй буюу бол нэг мансуурцсан үедээ бол одоо би яалаа хийлээ гэдэг нэг тийм одоо мэдүүлэгч юм шиг биш юм шиг тийм өгсөн юм шиг байгаа. Жимгэн нь бол гүрийгээд ямар ч байсан үнэхээр одоо энэ айхтар юмны ард бол үнэхээр би ийм аимшигтай хөргийг хурамчаа хүлээхгүйгээд хүлээгээгүй гэсэн хэдий ч тэгээд өөр янз бүрийн худлаа үнэ юмар бол ингээд хэлсээр шийдэгчээ тэр чигээр нь тэгээд энэ тэнд нь бол аимшигтай хатуу нөхцөлд тэгээд ер нь бол амьд гарч ирэх хэрэггүй хийж байгаа байхгүй тийм ээ. Одоо тэгээд цаашдаа арга юу байна вэ? Ерөнхийлөгч одоо жишээ нь өшөөл үзүүлэх ч юм уу, цагаатгах ч юм уу, тиймэрхүү эрх зүйн дэмжлэг үзүүлэх боломж байхгүй. Яг ерөнхийлөгч бол өшөөл үзүүлсэн асуудал. Харин тийм нөгөө хүмүүс чинь тэгэхээр бид үнэхээр алсан юм аа. Тийм учраас одоо бидний өшөөх болчиход байгаа байхгүй. Тэр бол бас нэг сайн зам биш. Зүгээр яаж ч үтсэн өнөөдөр яг бодтой одоо ингээд байгаа байхгүй. Шүүхээр эрүүдэн шүүрсэн тогтоох гэж яриад байгаа байхгүй. Тэр чинь яг хөглөр үнэхээр эрүүдэн шүүрсэн одоо юм гэрчээ мэдүүлэг гэдэг ингээд тийм ээ. Үнэхээр одоо шүүгч ихтгэл үнэмшил аваад чөд гаргахыг яриад байгаа шүү дээ. А өнөөдөр Монголын ард түмэн 3 сая 300 мянган хүн бүгдээрээ хараад эрүүдэн шүүрсэн мэгэн тогтоочоор байгаа шүү дээ тийм. Энээс илүү одоо болохоор яг энэ хүн болгоны үтсэн имийг шүүх тогтоож шийдвэр гаргахлаар бид дараагийн алхам хийн гэдэг байгаа байхгүй. Ингээд нөгөө прокурорууд чинь барьцаалт байдаг шүү дээ. Яг бол энэний цаана бол эдний аимшигтай том систем нурах гэдэг юм тийм ээ. Одоо эдгээр юмаа бариад байна шүү дээ. Өнөөдөр Монголын нийгэм дуртайгаар хөдөлгөж байгаа шүү дээ. Нөө хорилоо тавилаа гэж хэвээр яваад байгаа шүү дээ тийм ээ. Одоо ингээд шүүхтэр очих чинь шүүхээр яг өөрснийхөө хүссэн шийдвэрүүдээ гаргаж энэ бүх юмыг мартагнуулж ийж өөр янз бүрийн дуулианаар энэ бүх анхаарлыг сарниулж ингээд бүх технологич яваад байгаа байхгүй. Тэгэл одоо үндсэн хууль тэгэл ард түмнийг төөрөгдүүлэн тэгэл сонгуул руу орно. Тэгээд дахиад жижиглж аваад нөгөө мөнгө тараагаал. Үндсэн хууль одоо төөрөгдүүлэх нэг арга зам гэж ойлгож болох уу? Тэгвэл одоо ингээд ороод ирлээ. Харин одоо ингээд их хурлаар бүх асуудлыг хилцгий зогсоочж байгаа байхгүй. Энэ үндсэн хууль нөөрэ гарахгүй шүү дээ. Би ард түмэнд дэмжихгүй хэвэл 100% итгэлтэй. Өнөөдөр энэ үндсэн хуулийн зорилго өгөхлөөр профессионал сонгуул. Тэр сонгуулийн тогтолцоо их хурл шийднэ гэж байгаа байхгүй. Өөрөлдөл одоо энэ үндсэн хуулийн хамгийн том арчил юу гэсэн гэхээр улсын хурлын гишүүнийг иргэн шууд сонгоно. Ямар нэгэн намаар дамжуулж. Одоо энийг одоо иргэн их хурлын гишүүнээ шууд сонгодог. Их хурлын гишүүн иргэнээс сонгогчдоор иргэндээ очиж тайлгнадаг, загнуулдаг ийм л тогтолцоо шүү дээ. Энийг замаас нь 2 3 сонгуул бултуулах гэж оролдсон. Холимог болгоод тэр нь гүтэлгүүтсэн. Цэцгийн шийдвэр эргэлзээгүй гарцсан. Одоо ихлээр үндсэн хууль руугаа халдах замаар профессионал тогтолцоо. Өөрөөр хэлбэл Монгол улсад арчил байхгүй болчих жоохоо. Одоо тэр чинь тэр намууд дээр яаж сонгосон. Тэгээд хоорондоо хүмүүстэй найраал тийм ээ. Тэгээд энэ ман чинь бол мөнхийн Монголын улс төрийг Монголын төрийг залхина гэж бодоод байгаа байхгүй. Чадахгүй л тэ ховсгал гарна. Тэгэд энэ ерөнхийлөгчийг 6 жилээр болгоё. Ерөнхий сайд танхимаа өөрөө бүрдүүлдэг болъё. Гэх мэтийн асуудал чи зүгээр л өнгөлөн далдалт гэсэн. Тийм шүү дээ. Тэр бүтэхгүй. Угаасаа тийм дэлхийн аль ч оронд ерөнхий сайд нь засгийн газрын гишүүнээ томилно гэж байдгүй. Эсвэл ерөнхий гишүүн томилдог, эсвэл парламентын томилдог.
Америк руу чаар, Герман руу чаар, Япон руу чаар, Орос руу чаар хааш чаар зав. Энэ дээр бол ямар ч эргэлзээ байхгүй. Тэр бол худлаа. А ерөнхийдөө чи нэг удаа 6 жил гэдэг чи өөр ямар утга байгаа тийм ээ. Юу гэсэн үг юм тийм ээ. Одоо айлж арчсан оронд энэ чинь цикл чинь 4 жил болцсон. А тэгээ 4 жилийн дараа одоо нэг сонгохгүй гэж ард түмэнд ирэхийг нөх өгдөг. Яг хөө зарим орнууд бол нэг удаа 5 жил дээр бий л дээ тийм ээ. Гэтэ тэр чинь бол огт өөр тогтолцоотой байхгүй. Тэр чинь бол төрөлхийн тогтолцоо уламжлал бүх юм огт өөр шүү дээ. Эсвэл ерөөсөө сонгодог одоо Япон, Англи шиг зүгээр ёстуудын хаан байдаг шүү дээ тийм ээ. Энд чинь дандаа өөр түүхийн уламжлал байхгүй. А Монгол чинь бол өөрийнхөө л яг энэ тийм ээ одоо энэ их газрынхаа энэ эрхцэн тогтолцоогоор л явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ бол тоглоом. Ийм марч ингээл хүмүүс чинь за ерөнхийдөө 5 жил болгон 6 жил болгон ингээд дахин сонгоно гэл ингээд энэ хооронд маргалдан тийм. А энд цаана бол тэр сонгуулийн пропорционал тогтолцоо хүнийг биш намыг сонгодог энэ тогтолцоогоо алгажуулах ийм л үндсэн хуулийн өөрчлөлтийн цаад зорилго. Эрх зүйн нөхцөл байдлаа ер нь энэ олонх эрх хэрэгчид болон гадралж байгаа шүү дээ. Сөрөг хүчин байхгүй. Дээрээс нь 64 лээ. Тэгээ дээрээс нь жижиг дунд үйлдвэрлэл инээ тэрэгэд элдв янзын хэрэгт холбогдсон хүмүүс өөрснийх нь эрхийг нь хамгаалж байгаа намынхаа төлөө коноп дарахаас өөр аргагүй дүр зурагтай л байгаад байгаа. Тэгсэн мөртлөө яагаад энэ үндсэн хуулийг оруулна гэд тэгээд наадмын дараа ээлжид бус хуралдана гэдэг ийм нийгэмд мессеж тараагаад яваад байгаа юм би. Энэ магадгүй 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийг мартагнуулах эсвэл одоо олон юм мартагнуулах гэсэн арга хэлбэр юу гэж харж болох вэ бид нар одоо? Би бол тэгж л хардаг. Гэхдээ янз бүрийн шалтгаан бай. Альва юм чинь тийм 10 шалтгаантай байж ижил явна шүү дээ тийм ээ. А миний харж байгаа гол шалтгаан бол үнэхээр одоо энэ тодорхой хүмүүс мөнхийн их хурлын гишүүн байх. Тэгэхэд бол ард түмнэр бол дүн тавиулах чадахгүй болчих واخгүй. А тэгэхээр намаар энийг бол яаж хийдэг их олон оронд бий. Африк орн, Ази орнууд тийм ээ. Профессионал сонгуулиар хийдэг. Тэгэхээр нөгөө хяналт байхгүй болчих واخгүй. Тэр намууд ямар санал авч байгааг, ямар иргэн, ямар сэтгүүлч, ямар одоо нам очиж хянах юм бэ тийм биз. Тэр сонгуулийн дүнгээс нөгөө зохиоч болдог واخгүй. Чин хяналтгүй болох л дээр нь нам дээр бол тэгээд чинь 20 найруулаад хэдэн нөхдүүд салахгүй шүү тийм биз. Ард түмэнд очиж дүн тавиулна гэдэг чинь бол 4 жил тутам чинь ард түмэн чинь сайхан энэ чинь хүмүүсийн шинжилээд сэлгээгээд цус сэлбэд өгдөг байхгүй юу? Сонгуулийн манайч юм бол яг англи шиг тийм тогтолцоотой шүү дээ. Тэгэл 4 жил тутам ингээд сэлбэдэг. Сонгуулийн хууль тогтолцоо ярьснаас энэ 76 тойрогч жижиг тойрогч чинь нэр дэвшглээр нэг ийм асуудал гараад ирсэн шүү дээ. Одоо энэ 65 судал авсан Монгол Ардын нам чинь 2 сая сонгогчоос 500 гаруй мянган хүний санал авсан. Гэт бодоод үзэхлээр тэр нийт сонгогчдын 28 орчим хувь болчихсон. Тэгээ нийт сонгогчдын 28% ангуудаа парламент дээр 85% суудл эзлэн гэдэг чинь тэгээд яг шудраг сонгуулийн систем үү юм. Гэхдээ харин тэр чинь би бол байнга хэсэг үзэж байгаа шүү дээ. Энэ жижиг тойрогч. Одоо бид чинь нэг ёсны 76 төсөвтэй болчихлоо тийм ээ. 76 одоо тусдаа ус шиг болчихлоо шүү дээ. Тэгээ энэ ус чинь юм явах байгаад шүү дээ тийм ээ. Харин одоо томсох шүү дээ. Анх энэ сонгуулийн хуулийг 7 сарын 1-ний дараа заяасан сонгуулийн хуулийн дээр сууя гэж Чимэдгуй бид нар хамт ажлын хэсэг байгуулад энэ сонгуулийн хуулийг хийсэн. Өргөн барьсан, баталсан. Гэхдээ ганцхан тэр тогтолцоог нь өөрснөө булааж аваад эсрэгээр хийцэн байхгүй. Тэгээ энэ тогтолцооч өнөөдрийн хүртэл нэг учраа олохгүй явсараад ингээд дуусчаад байгаа байхгүй. Одоо бол тогтолцоо бол тухайд бид нар бүсчилсэн тойрог гэдэг тогтолцоо гэдэг тийм Чимэдгуй бол үнэхээр одоо гэрээсэл гэж би харж байгаа. Энэ бол иргэн одоо гишүүнээ шууд сонгох эрхээ эдэлж байна. А нөгөө талд нь энэ олон жижиг жалга довын депутатууд гарахгүй байх тийм ээ. Тэр нөхцөлийг бол хааж байна. Эргээд бол Монгол улс ч ингэж бүсч хөгжмөрөө шүү дээ тийм ээ. Тэрийг бол батгааж бас ийм хамгийн зөв тогтолцоо бол санал болгоо өнөөдрийн хүртэл энийг эсвүүцэж байгаа. Монгол Ардын нам сая сонгуулийн хууль бүлгэрээ дэмжижлээ гэдэг нэг зүйл яригдаад л л та. Тэгээд зарим гишүүд нь бол эсрэг байр суурьтай залуучууд, эмэгтэйчүүдийн дуу хоолойг боомллоо гэдэг. Иргэн юуг нь яриад байна гэхэлэр зэрэг нөгөө жалгад овны үзэл 76 тийшээ тарсан төсөв байхгүй болно. За би нэгдүгээр тойргийн сонгогч 3 дугаар тойргийн нэр дэвшигчийг сонгомоор байдаг. Манай тойрог дээр нэр дэвших олигтой хүн ирсэнгүү гэл нэг тиймэрхүү яриануд гардаг шүү дээ. Тэр боломжийг нь хангаж өглөө гэх мэтийн зүйл яриад байна л да.
Тэгээ энэ нэг тойрогт 76 хүн нэр дэвшүүлнэ гэхлээр чинь 700 хэдэн хүнийг сонгогч судалж амжих уугүй юу? Эсвэл тэр нэр дэвшигч өөрөө Монголын нийт сонгогчдод өөрөө танилцуулж амжих уугүй юу гэдэг иймэрхүү асуудлууд бас байна. Харин тийм ч угаасаа хэрэгжихгүй, бүтэхгүй те. Яг энэ ажлын хэсэгт би байгаа. Энэ хуулийн өргөн барьж байгаа. Гэхдээ өргөн барьж байгаа шалтгаан юу гэхээр ямар ч байсан одоогийн энэ тогтолцоог өөрчлөх хэрэгтэй тийм ээ. Өөрчлөх эцсийн шийдэл нь бол энэ бол яавч биш. Нийт ард түмнээс сонгогдсон 76 гишүүн гэж байж болохгүй шүү дээ. Тэгээд 77 одоо ерөнхий хэрэгжтэй болох юм ааш. Ер нь бол энэ нэг улс нэг тойрог гэдэг чинь мужи улсын хувьд Монгол улс мужи улс биш баха. Би даасан тусгай тогтсон улс шүү дээ. Нэгдмэл улс шүү дээ. Тэгэхээр бол ерөнхийлөгч бол нийт ард түмнээс сонгогддог. Их хурлын гишүүн тойрогоо сонгогддог. Энэ чинь нэгдмэл улсын улс төрийн хууль байхгүй. Мужи улсууд байх юм бол зарим мужууд ерөөсөө бид нар мужаасаа нэг тойрог болгоод сонгоно гэдэг байхгүй. Одоо чинь Германы нэг мужи ч юм уу те. Тэгэхээр бол Монгол улс өөрөө мужи биш учраас аль нэг улсын мужи биш. Эсвэл мужи болохыг хүсэж байгаа тийм хүмүүс Монгол улсыг зориуд энэ төрийн тийм ээ юм гадны нөлөөнд автах маш сул үлгэр тийм ээ улсынхаа тусгай тогтнолыг хамгаалж чадваргүй түүнийг тавьж одоо ийм болцоотой төрийг сулруулах тийм хуультай ч үж магадгүй л тийм. Улсын хурл оюу толгойн асуудлыг хилцэх дараалтаа оруулахгүй байна. Оюу толгойн асуудал дээр уул нь бол ажлын хэсгийн төгөлт мөгөлд нь гараад нийгэмд нэлээд юм болол гишүүд нь хүртэл бүгд эдчнээ хувийг бид нар 2048 оноос авах юм уу энэ төр гэл уул нь нүдэн нэгдэх шиг л боллоо. Тэгсэн мөртлөө хилж ярих хилцэх зориг зөрөхгүй л болчиход байгаа шиг байна. Харин тийм 7 хоног холгонд миний нэгтгэх шаарддаг юм энэ болчиход байна л да. Одоо эдийн засгийн байнгаараа ярьсан. Зөвхөн байнгаараа ч маш тийм хязгаарлагдмал хүрээнд ярьж байгаа байхгүй. Зүгээр нэг зарим нэг мэдээллүүд нь хүмүүст хүрчээд байдаг. Яг энэ чинь одоо чуулганаар одоо нийт гишүүд энэ ажлын хэсгийн дүгнэлтийг хилдчихэж, асуултаа тавьж, хариултаа авч иж, өөрийнхөө гишүүн өөрийнхөө дүгнэлтээ хэлж иж эн чинь нэг бүрэн бүтэн болох байхгүй юу? Манай улс төрийн тогтолцоо зөвлөд энэ юм чи. Тэрнээс одоо юу гэдгийг одоо их хурлын дарга болоо за нэг одоо энэ ажлын хэсгийн дагуу байнга ороод гаргах шийдвэрийг өнөөдөр урьдчилан шин таах юм бэ тийм биз дээ. Ажлын хэсэг гаргах шийдвэрийн чиглэлийг өө шүү дээ. Харин их хурлаараа хэлцээд чиглэл нь гараад тэгээд дараа нь тэр гаргах шийдвэр чинь бол одоо ингэж шийдъя гэдэг шийдвэр гаргахын тулд хэлцэх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй одоо ингэж 7 хоногоор ингэж хойшлуусаар хагаад өмнө нь одоо 2 жил гаруй хойшлуулсан. Бид байнга нэгсээр хагаад тэгэл далимдуулаад хувьсгалаар далимдуулж хагас жил хойшлуулсан. Тэгэд дөнгөж яриад үнэхээр энэ ярих асуудал мөн байна гэдэг хүм болгон ойлгочлоо шүү дээ. Бид харсаар байж өнөөдөр тийм ээ энэ дэлхийн энэ том баялаг Монголын ард түмнийг дахиад 100 жил үндсэндээ бол зүгээр ер нь ингээл хөнгөн аваа явуучих энэ их баялагийг өнөөдөр 100% алдаал тэгээд ацаалт нэг нүхтэй үлдэх энэ нөхцөл байдал байна ш тийм биз. Тэгээ энийг одоо ингээ ярихгүй одоо ингээ үндсэн хуулиар бүх юм хаагаад за тэгээд намрын чуулганаар бүр ярихгүй ш. Тэгээд энэ чинь төсөвгээл зодтолтол дуусна тийм ээ. Тэгэхээр бол үнэхээр энэ бол энэ цаана бол надад маш их хардлагатай шийдэх гээд байх шиг байна да тий. Тийшэл зүтгүүлж чинь явах гээд байна. Юу? Дараагийн парламент руу. Харин одоо тэгэх юм бол энэ их хурл бол үнэхээр түүхэнд их л хараар өчгдөн тий. За баярлалаа. Энэ цаг үеэр алдаж болохгүй. За баярлалаа танд үзэгчтэй ярилцъя нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгчтэй охинд хүрлээ. За бид энэ удаагийнхан зочноор улсын их хурлын гишүүн Болдыг урьж оролцууллаа. За таны цаашдаа ажил үстээс өндөр амжилт хүсье. За баярлалаа.